Гарааны бизнесийн экосистемийг хөгжүүлэх боломж, гарт шийдэл, хамтын ажиллагаа сэдэвт хилцүүлэг өнөөдөр Баян Уршуу бизнес инкубатор сургалт үйлдвэрлэлийн төвд зохион байгуулагдлаа. Төр хувийн хэвшлийн хамтын ажиллагааны хүрээнд менежментийг хэрхэн зохион байгуулж, ажлын байрыг нэмэгдүүлэх вэ? Дэд төвүүдэд сулгуулсан хувийн хэвшлийг хэрхэн дэмжих талаар хэлэлцүүлэг өрнүүлсэн юм а. Нийслэлийн хэмжээнд 6 дэд төвтэй байхаар төлөвлөн ажиллаж байна. За, эхний ээлжинд Баян Уршуу дэд төв ашиглалтад орж, нийслэлийн нэгдсэн үйлчлэгийн нэгдсэн төв, иргэдийн мэдээллийн төв, номын сан, Азийн сан, бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн төв, инкубаторын өрөө, дундын офис зэрэг иргэдэд зориулсан үйлчлэгээ хүргэж байна. Нийслэлийн хэмжээнд бол үйлдвэрлэл инновацийн хөгжүүлэх чиглэлээр тодорхой зорилтуудыг дэмжүүлж, энэ Баян Уршуу дэд төв байгуулж, энэ дэд төв дээр инновацийн төв, гарааны компаниудыг дэмжих ин офисыг байгуулж ажиллаж байгаа гэх талхалтай байгаа. Тэгээд толгойд одоо дэд төв байгуул гэж байна, сэлбэт дэд төв байгуул гэж байна. Дүүргүүд бол өөрсдөө гарааны бизнесийг дэмжих одоо энэ төвүүдийг байгуулж байгаа нь бол их саашаалтай. Тэгэхээр гарааны компаниуд гэхээр бид юу гэж ойлгох хэвээр бол оюуны өмч хэлхээ хамгаалалтаа хийх гэсэн ийм байгууллага байдаг. Тэрэс бичил бизнестэй бол бид нэр одоо ялгаж ойлгох хэрэгтэй. Тийм учраас гарааны компаниудыг бид нэр тусдаа статустаар бүртгэхгүй бол хязгаарлалт бол хариуцлагатай компани гэдэг нэрээр бүртгэдэг. Яг нэг статус. Тэгээд компаниуд одоо яаж байгаа гэхээр одоо юу гэдэг нь компанийн нэрийг бичиж гарааны гэдэг үгийг оноос нэрэн дээр нэмж тавиад тэгж одоо ялгаж байгаа. Тэр гарааны компаниудын өөрөө тавьж шаардлага гэсэндээс өөр. За, өнөөдөр үйл ажиллагаанд улсын хурлын инновац цахим бодлогын байнгын хорооны дарга учрал, боловсрол шинжилгээ ухааны яамны инновац технологийн газрын дарга ОД гэрэл, нийслэлийн шинжилгээ ухаан үйлдвэрлэл инновацийн газрын дарга мөнх оргил, гарааны бизнес эрхэлж байгаа компани болон хамтын офисын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компани удирдлагууд оролцлоо. Нийслэлээс төсвийн өөрийнхөө хөнгө оруулалтаар 2018 онд энэ гарааны бизнес эрхэлж байгаа инкубатор компаниудад дэмжих зорилгоор Улаанбаатар инновацийн төв бол байгуулсан. Энэ бол Улаанбаатар хотод бас анх удаа төрийн хөрөнгө оруулалтаар байгуулагдсан юм том бүтэц. Тэгээ энэ ажил маань бол 2 жил байгуулагдсанаас хойш 2 жил болж байна. Өнөөдөр бол бас давхарцсан дагавар 40 компаниас инкубатор офис маань офсаар маань боожоод оролцоогоор 100 орчим ажлын байрыг бий болгосон. За, бас дундын буюу хамтын офис маань офсаар маань 1000 орчим одоо залуучууд одоо үйлчлүүлсэн. За, нийтдээ бол одоо 28000 орчим иргэн маань одоо манай инновацийн төвийн одоо үйл ажиллагаатай танилцсан ийм үр дүнтэй байж байгаа. Тэгэхээр бид бол одоо бас бидний инклюзив ажил байна бас бодит үр дүндээ хүрсэн гэж одоо олсон үнсэндээ. Азийн хөгжлийн банкнаас хэрэгжиж байгаа энэ нийт бол нийслэл хатд байна бол 6 дэд төв бол бий болно. Баян Уршуу дэд төвөр 17 компани байж 40 орчим ажлын байрыг бий болгоод байна. Дэд төвд нийслэлийн нэгдсэн үйлчлэгээний төвийг байгуулж, төрийн үйлчлэгийг иргэдтэй ойртуулжээ. Иргэд 365 төрлийн төрийн үйлчлэгээ нэг дараас авах боломжтой болж байгаа юм. Удахгүй сэлб дэд төв ашиглалтад орно. Гарааны бизнес эрхэлж байгаа иргэд дэд төвүүдэд хүрэлцэн ирж, дундын офисаар үйлчлүүлэх бүрэн боломжтой юм байна.